нэг хоёр гурав дөрөв. За бидний ялан хөлөж авч үлдээж байгаа хүнд баярлалаа. Монгол банкны нийлдэлтэй хэлтэд хариуцлагатай зарчмын хүрээнд сар бүр зохион байгуулалт гэлж төвлөөр эхэлж байна. За хэвлэлийн хурлын эхэнд би тав хүнд Монгол банкны санаачлалыг хэрэгжүүлж байгаа хоёр аяны талаарх тодорхой мэдээллийг хүргэе. За Монгол банк 2019 оны эхнээс буюу 7-р сарын 24-ний өдрийг дуусгах хугацаанд нийтдээ 7.5 тонн үнэт металл худалдаа авсан нь өмнөх оны мөн үед 8.8 тонн үнэт металл худалдаа авснаас 1.3 тонноор бага буюу 14.5 хувиар буурсан үзүүлэлттэй байна. За илүү тодорхой хэлбэл 2019 он гарсаар Дархуул аймаг дэх Монгол банкны хилтэс 412 кг үнэт металл, Баянгол аймаг дэх Монгол банкны салбар 268 кг үнэт металлыг тус тус худалдаа аваад байна. За энэ хүү 7.5 тонн үнэт металл худалдаа авснаар гадаад валютын улсын үүцийг 259 сая амрикийн долллараар нэмэгдүүлээд байна. За цаашид алт худалдаа авалтын нэмэгдүүлэх зорилгоор алт хоёр үндсэн хөтөлбөрийн хүрээнд эх орны хаалтын эрдэнсийн санд аймаг Монгол банкны санаачлан энэ оны 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн 6 сарын хугацаатай улс орон даяар хэрэгжүүлж эхлэв байна. За энэ ажлын хүрээнд өнгөрсөн хугацаанд буюу 5-р сарын 23-наас 26-ны өдрүүдэд Баянгол, Өвөрхангай аймагуудад одоо хэвлэл мэдээллийн төлөвлөлийг авч очиж бид нар бол газар дээр нь ажилласан байгаа. За энд бол алт хөлбөрлөгчд алтны үйл төрлөлд эрхэлж байгаа одоо хуваарь болон одоо аж ахуйн нэгжүүдтэй уулзалт хийсэн. За мөн төрийн болон төрийн бус байгууллагуудтай уулзаж холбогдох мэдээллүүдийг бол газар дээр нь бид өгч ажилласан. За өнөөс гадна 17 аймаг дэх Монгол банкны хилтэс салбарууд, за арилжааны банкуд бүгд тухайн орон нутгатаа бол салбаруудаараа дамжуулаад мэдээллүүдийг бол өгч байна. За мөн одоо Монгол банкнаас гадна их бүх арилжааны банкуд бол орон нутгад алт худалдаж авч байгаа. За энд бол алтаа тушаахыг иргэд аж ахуйн нэгжүүдүүд бол идэвхтэй бид бүхэн хүрээлж ажиллаж байна. За мөн та бүхэн мэдж байгаа хариуцлагатай харилцагч, хариуцлагатай банк гэдэг аяныг бол Монгол банкнаас мөн санаачлан хэрэгжүүлж байна. За Монгол банкны салбарын хууль эрх зүйн шинжилгээ хөтөлбөр, за олон нийтийн санхүүгийн суурь мэдлэгийн дэвшлүүлэх хөтөлбөрийг төрийн эрх бүх байгууллагуудад хамтран хэрэгжүүлж байгаа нь энэ юм а. За энэ ажлын хүрээнд 2019 оны 6-р сараас эхлэн хариуцлагатай харилцагч, хариуцлагатай банк аяныг мөн улс орон дээр хэрэгжүүлж эхэлж байна. За тус аяны гол зорилго нь санхүүгийн хэрэглэгчдийн санхүүгийн үйлчилгээ хадгаламжийн даатгалын тогтолцооны талаар хангалттай ойлголттой болоход дэмжлэг үзүүлж, за болзошгүй эрсдэл хохирлоос хамгаалж, урдчин сэргийлэх, за нөгөө талдаа хариуцлагатай харилцагч төлөвшөлт дэмжлэг үзүүлснээр банк санхүүгийн тогтвортой байдлыг хангахад дэмжлэг үзүүлнэ гэж бид бүхэн харж байгаа юм. За мөн зэрэгцээ банкуудын үйл ажиллагааг өргөн харилцагчдад илүү их тод нийлдэлтэй болох зорилтыг тавьж байна. Өөрөөр хэлбэл аяны хүрээнд банк санхүүгийн чадвархыг илэрхийлдэг үзүүлэлтүүдийг иргэдэд ойлгомжтой мэдээж тайлбарлах, за санхүүгийн бүтээгдэхүүнийг зохистой сонгоход одоо дэмжлэг үзүүлэх, хадгаламжийн даатгалын тогтолцооны талаар бүрэн мэдээлэл өгөх, банкны үйл ажиллагааны талаарх зохис ойлголтыг олох, одоо сургалтуудыг зохион байгуулах, за мөн хэд хэдэн хэрэгслэр дамжуулан, за иргэд олон нийтэд Монгол банкны болон арилжааны банкуудын бодлого үйл ажиллагаа бүтээгдэхүүн үйлчилгээг бол идэвхтэй нийлдэлтэй сурчлах юм а. За харилцагтай харилцагч, харилцагтай банк аяныг Монгол банктай хамтран хадгаламжийн даатгалын корпорац, арилжааны банкуд, за мөн Монголын банкны холбоо хамтран хэрэгжүүлж байгаа гэдгийг энэ дэлгэц таатай байна. За ингээд хэрэглээ урлын дараагийн хэсэгт Монгол банкны санхүүгийн хөдөлгөөний албаны дарга Батчулуун, за мөн угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх чиглэлээр авч хэрэгжүүлсэн ажлын үр дүнгийн тухай тавхан товч мэдээлэл өгнө. Сайн байцгаана бүгдээрээ. Монгол банкны урилгыг хүлээж авсан талхархал илэрхийлье. За санхүүгийн мэдээллийн алба мөнгө угаах терроризм санхүүжүүлэхтэй тэмцэх хуулийнхаа хүрээнд үйл ажиллагаа явуулдгийг та бүгдээрээ мэдж байгаа. Дүнчлэн та нарын мэдж байгаагаар Монгол улс 2016-17 онд 2 дахь халдсан үндэгнийхээ тайлинг бүрдүүлээд явуулсан. 2017 онд түүнийг хамгаалсан байгаа. Энэ үр дүнгийн дагуу бид нар бол 17, 18, 19 онд нийт хийсэн ажлынхаа тайлинг 2019 оны 1 сарын 31-нд Аз Номхон далайн үсийн бүлэгт бол хөрвүүлсэн байгаа. Манай энэ дагалдах тайлангийн үр дүнг бол Апи осоор энэ оны 8 сард Австрали улсын Амбер хотод болох Аз Номхон далайн үсийн бүлгийн элч жилийн хурлаар авч хилцэх юм. За ерөнхийдөө бол
2 жилийн хугацаанд хийсэн ажлын үр дүнг танилцуулах юм бол бид нар бол мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх хуйлдаа бол шаардлагатай нэмэлт өөрчлөлтүүдийг бол хийгээд их хурлд өргөн бариад 2018 оны 4 сард бол тухайн нэмэлт өөрчлөлтүүд бол батлагдсан байгаа. Мэдээж манай хувьд орсон өөрчлөлтүүдтэй холбогдуулаад зарим дагалт орсон байгаа. Түүнчлэн мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх тэмцэх тогтолцоо гэдэг нь энэ ганцхан санхүүгийн мэдээллийн алб Монгол банкны ажил биш гэдгийг та нар бас мэдж байгаа. Энэ бол нэгэн олон төрлийн байгууллагуудын үйл ажиллагааны нэг цогц болдог. За энэ олон байгууллагуудын үйл ажиллагааг үйл ажиллагааныхан төвшөнд уялдуулах одоо холбоо сүлбэсийн сайжруулах зорилгоор мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тухай хуулийн дагуу санхүүгийн мэдээллийн албаны дэрэгт бол хамтын ажиллагааны зөвлөлд ажилладаг. Яг энэ зөвлөлд дээр бид нар бол яг үйл ажиллагааны төвшөнд ямар ажил хийх юм одоо гадны олон улсын байгууллагууд олон улсын байгууллагуудын зүгээс талентаа холбогдуулаад ямар зөвлөмж өгсөн тэрийг хэрхэн хэрэгжүүлэх юм одоо өөрийнхөө Монгол улсын хууль эрх зүйн орчинд тааруулаад олон улсын стандартад тааруулаад хэрхэн хэрэгжүүлэх талаар одоо бид нар ярьж тохирч одоо нэгцэн явуулдаг байгаа. Дүнчлэн мэдээж төрийн байгууллагууд одоо үйл ажиллагааныхаа төвшөнд хамтарч ажиллахаас гадна дээд төвшөнд, бодлогын төвшөнд бид нар бол үйл ажиллагаагаа зохицуулах ёстой. Үүний тулд 2018 оны 4 сард их хурл дээр батлагдсан хууль бид нар нэмэлт өөрчлөлт оруулахдаа яг мөнгө угаах терроризм санхүүжүүлэхтэй тэмцэх тогтолцоог бодлогын төвшөнд, стратегийн төвшөнд үйл ажиллагааг энэ уялдуулах үндэсний зөвлөлийг бол хуульчлан оруулж өгсөн. Энэ үндэсний зөвлөлд бол төрийн байгууллагуудын 16 төрийн байгууллагуудын төлөөлөл ордог. Энэ үндэсний зөвлөлийг бол хууль зүйн дотоод хэргийн яамны сайд даргалдаг. Ийм нэгэн том бүтцтэй байгаа. Энэ бүх хийсэн ажлууд маань ерөнхийдөө бол бидний одоо 2 жилийн өмнө 2017 онд бидний хамгаалсан хайлтсан үнэгний тайланд одоо тогтолцооны хувьд, зохион байгуулалтын хувьд одоо зохион тэмдэглэсэн дутагдлуудаа арилгах зорилгоор бид нар хийсэн байгаа. Мэдээж бодлогын төвшнөөр, үйл ажиллагааны төвшнөөр бид нар ажлаа зохицуулахаас гадна энэ дээр одоо хувийн сектор, хувь иргэдтэй холбоотой одоо боловсруулалтын асуудал нэлээд чухал байгаа. Энэ тал дээр бол Монгол банк санхүүгийн зохицуулахороо одоо хууль зүйн яам, сангийн яам ойлголтой тэмцэх газар манай нийт хууль сахиулах байгууллагууд, прокурорын байгууллагууд бол нэлээд ажил хийсэн байгаа. Тэгээд энэ 2 жилийн хугацаанд бол та нар мэдээж өөрийнхөө суугаар нийлэн олон сургалт зохион байгуулсан тухай, хилцүүлэг зохион байгуулсан тухай мэдээлэл авсан байж магадгүй. Яг нь нийлэн том мэдгэдэггүй арга хэмжээ гэх юм бол өнгөрсөн оны сүүлээр манай цагдаагийн ерөнхий газраас зохион байгуулсан төрийн ордонд болсон олон улсын хилцүүлгийг бол жишээ болгож дөрдөж болох юм аа. За байгууллагын хоорондын үйл ажиллагааны зохицуулалтыг жигдрүүлэхээс гадна одоо байгууллага төс бүр дээр бид нар мөн одоо яг мөнгө угаахтаа тэмцэх одоо санхүүгийн дүн шинжилгээ хийх энэ одоо цогц бүтцийг байгуулах үйл ажиллагааг бол хийсэн байгаа.
үндэ холбогдуулаад одоо манай хувьс ахуулах байгууллагууд бас дотоод үзэстэй холбогдох өөрчлөлтүүд оруулаад яг энэ мөнгө угаахтай холбоотой гэмт хэрэг терроризмыг санхүүжүүлэх уулнаар хөнөөх төвсгийг дэлгэрүүлэхийг санхүүжүүлэх энэ гэмт хэрэгүүдтэй тэмцэх тусгай нэгжүүдэд бол байгуулсан. Одоогийн байдлаар бол одоо өөрийнхөө нийт бүрэлдэхүүнд яг энэ санхүүгийн шинжээч гэсэн энэ нийлэн өндөр мэрэгсэн хүмүүсүүдийг хөдөлгөн авах үйл ажиллагаа бол явагдаж байгаа. Түүнчлэн одоо энэ бол хувь сахиулах байгууллагын талаас санхүүгийн мэдээллийн албан талаас нэгэн хүн хүч талаас хүчээ сэлбэсэн байгаа. Оронтооны нэмэгдэл явагдаж байгаа. Түүнчлэн санхүүгийн мэдээллийн албан дээр хэрэгждэг програм хангамжийг олон улсын стандарт програм хангамжтай болох чиглэлээр бид нар Америкийн нэгдсэн улсын сангийн яамны сангийн яамтай хамтарч одоо энэ Америкийн нэгдсэн улсын сангийн яамтай хамтарч олон улсын одоо төвшөнд хэрэгждэг програм хангамжийг бодлого авах үйл ажиллагааг бол эхлүүлчихэд явж байгаа. Төслөнд бид нар дотоод үйл ажиллагаанд одоо FATF 40 зөвлөмжтэй төлөвлөмжөд заасан одоо байх ёстой шаардлагуудыг нэвтрүүлэх үйл ажиллагааг хийгээд явж байна. Дээр би түрүүн хэлсэн энэ зөвхөн төрийн байгууллагуудын үйл ажиллагаа биш, энэ бол хувийн сектор тий хувь хүнтэй холбоотой бас асуудлууд энэ дээр хөндөгдөж байгаа. Энэ нэм төргүнд мэдээж боловсруулалтын асуудал байгаа. Энэ аль алинд нь хамаарна? Хувийн сектор, ялангуяа санхүүгийн салбарт үйл ажиллагаагаа явуулдаг байгууллагуудын хувьд энэ бол банкны салбар, банк бусын салбарууд байгаа. Түүнчлэн мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тохой хуульд заасан мэдээлэх үүрэгтэй этгээд энэ жагсаалтанд багтж байгаа үйл ажиллагаа явуулдаг тухайн байгууллагуудын одоо нийт бүрэлдэхүүн хамаарах ёстой. Ийм боловсруулалтын үйл ажиллагаа бол бид нар бол хийгээд явж байгаа. За, та нар мэдж байгаа бид нар одоо сая манай хил мэдээллийн албаныхан танилцуулсан хариуцлагатай харилцагч, хариуцлагатай банк гэдэг аян явж байгаа. Бид нар зүгээр нэг одоо яг энэ аянда хариуцлагатай харилцагч гэж оруулаагүй. Яагад гэвэл ерөнхийдөө бол мөнгө угаах, терроризм санхүүжүүлэх тэмцэх тогтолцоо гэдэг нь энэ тухайн улсад амьдарч үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага бүрт, хүн бүрт хамаатай ийм асуудал. Тийм учраас одоо иргэдийн хувьд болохоор санхүүгийн байгууллагад санхүүгийн байгууллагаар дамжуулаад үйлчлэг авж байгаа тохиолдолд тухайн байгууллагын зүгээс гаргаж байгаа шаардлагыг одоо зөв ойлгож тухайн шаардлагыг хангасан бичиг баримт мэдээллийг бол зайлшгүй өгж явах шаардлагатай. Энэ бол зүгээр иргэн хувийн хувьд бид нар яг энэ бохир мөнгөтэй тэмцэж байгаа бас нэг арга юм гэдгийг танарах бас анхаарч явах ёстой гэдгийг зохион тэмдэглэе. За, түрүүн хэлсэн 2019 оны 1 сарын 31-нд явуулсан тайлангаа бид нар бол 8 сард энэ Камберед болох жилийн уулзалтын дээр хамгаална гэсэн. Яг одоогийн байдлаар бол бид нар яг энэ дагалдах тайлантай холбоотой нэмэгдэл мэдээлэл одоо манай тайланг үтсэн шалгасан шинжээчдийн асуулт болон тухайн шинжээчдийн үйл ажиллагааг давхар хяндаг одоо үнэлээчдийн
одоо нэмэлт асуултуудад бид нэмэгдэл тайлбар нэмэлт мэдээллийг бол хөрвүүлээд ажиллаж байгаа. Энэ ажил бол яг энэ одоо бидний юудын өмнө нь тайлан дээр харилцан үйлгээний тайлан дээр гарсан дутагдлуудыг арилгаад зогсох юм биш. Энэ бол яг жийн өдөр тутмын ажил болоод үлдэх ёстой. Тийм учраас бид нар энэ бүх асуудлуудаа хаасан ч гэсэн ерөнхийдөө бол манай бизнесийн ялангуяа санхүүгийн салбарынхан санхүүгийн салбраас үйлчилгээ авдаг хувийн байгууллагууд иргэд одоо байнга мөрдөж явах ёстой. Ийм хэвшмэл юм болох ёстой. Мэдээж энэ дэр бид нэр одоо шаардлагатай одоо Монгол банкны мэдээллийн төгөө дамжуулалт ч юм уу тийм санхүүгийн мэдээлэл бол өөрийнхөө шугамар хувь сахиулах байгууллага, прокурорын байгууллага, санхүүгийн зохицуулахороо Монгол банк тийм хууль зүйн яам, сангийн яам гэх мэт төрлийн байгууллагуудаар дамжуулаад холбоотох мэдээллийг бол хүргэх болно. Мэдээж энд яг сургалттай холбоотой олон нийтэд чиглэсэн энэ үйл ажиллагааг бид нар бол цааш нь хэрэгжүүлээд явуулах болно. Баярлалаа. Баярлалаа. За одоо таванд уламжил ёсоор статистик тав мэдээлэл Монгол банкны судалгаа статистикийн газрын захирал Баттава танилцуулна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол банкнаас боловсруулдаг статистик мэдээллийн томыг 2019 оны 6-р сарын байдлаар одоо товч танилцуулъя. За юуны өмнө мөнгөний үзүүлэлтүүдийг товч танилцуулъя. За мөнгөний нийлүүлэлт буюу М2 мөнгө 2019 оны 6-р сарын байдлаар 20.2 их найт үүрэгт хүрсэн байна. За энэ нь өмнөх оны мөн үеэс 16.6%-аар өссөн үзүүлэлт юм. Харин өмнөх сараас 0.3 буюу 71 тэрбум төгрөөр буурсан үзүүлэлт юм аа. За мөнгөний нийлүүлэлт өмнөх сараас буурахад гол нөлөөлсөн үзүүлэлт нь төгрөгийн хадгаламж 350 тэрбум төгрөөр буурсан одоо гол нөлөөлсөн байгаа юм аа. За дараагийн хэсэгт мөнгөний нийлүүлэлтийг одоо их үсрэлт талаас нь танилцуулъя. За нийт мөнгөний нийлүүлэлтийн 54.1% төгрөгийн хадгаламж ижилж байгаа бол 17.1% төгрөгийн харилцах валютын хадгаламж 14.5, валютын харилцах 11.2% нэзэлж байна. За нийт хадгаламжийн хэмжээ 6-р сарын байдлаар 13.9 их найт төгрөгт өрсний 83% иргэдийн хадгаламж 17% байгууллагын хадгаламж эзэлж байна. За хадгаламжийн долларчлалтыг авч үзэх юм бол иргэдийн хадгаламжийн 20.7, байгууллагын хадгаламжийн 23.4% гадаа төлөвтөөр хадгаламж эзэлж байна. За та бүхэнд одоо зээлийн статистикийг товч танилцуулъя. Банкуудын зээлийн үлдэгдэл 6-р сарын байдлаар 18.1 их найт төгрөгт өрсөн байгаа. За энэ өмнөх оны мөн үеэс 18% өссөн үзүүлэлт юм. За үүн дотроо иргэдэд олгосон зээлийн үлдэгдэл 26% өсөж 9.4 их найт төгрөгт өрсөн байгаа. Харин хувийн байгууллагад олгосон зээлийн үлдэгдэл 10% өсөж 8.5 их найт төгрөгт өрсөн байгаа. За зээлийн доотлогчлтыг авч үзэх юм бол нийт зээлийн 14, иргэдийн зээлийн 1.6, байгууллагын зээлийн 27% гадаа төлөвтөр олгосон зээл эзэлж байна. За өнгөрөх сард банкуд 2 их найт төгрөгийн зээл болголт хийж, за 1.8 их найт төгрөгтэй тэмцэх хэмжээний зээлийн иргэн төлөлтийг хүлээн авсан байна. За чанаргүй зээлийн хувьд нийт зээлийн 10.6% эзэлж байгаа нь одоо өмнөх сараас чанаргүй зээл 0.5% урс үзүүлэлт юм. За хугацаа хэтэрсэн зээлийн хувьд нийт зээлийн 4.1% эзэлж байгаа нь өмнөх сараас хугацаа хэтэрсэн зээлийн хэмжээ 0.4% урс үзүүлэлт юм аа. За зээлийн үлдэгдлийг эдийн засгийн салбараар нь одоо танилцуулъя. За уул уурхай босруулах салбар нийт зээлийн үлдэгдлийн тусвар одоо 16% эзэлж байна. За үүний дараа барилга 18%, худалдааны салбар 24% эзэлж байна. За иргэдэд олгосон нийт зээлийн үлдэгдлийн 37% ипотекийн зээл, 34% цалин төтгөрийн зээл эзэлж байна. За одоо ипотекийн зээлийг товч танилцуул өргүүлээ. За өнгөрөх сард банкуд нийт 780 зээлдэгчд
58.3 тэрбум төгрөгийн ипотекийн зээл олгосны за 46% нь хөтөлбөрийн санхүүжилтээр 54% нь банкуд өөрөө их өсрөөр санхүүжүүлсэн байна. За ипотекийн зээл үлдэгдлийн жигнэсэн тундаж хүү 11.2% тэмцэж байна. За энэ нь өмнөх сараас 0.1 өмнөх оны мөн үеэс одоо зээлийн тундаж хүү 1% бурс үзүүлэлт юм аа. За одоо та бүхэн хүүгийн статистик товч танилцуулъя. За иргэдээс татсан хадгаламжийн жингэсэн дундаж хүү 11.3% тэнцүү байгаа бол байгууллагуудаас татсан хадгаламжийн жингэсэн дундаж хүү 11% тэнцүү байна. За шинээр олгосон зээлийн жингэсэн дундаж хүү 17.5% тэнцэж байна. За энэ нь өмнөх оны мөвөөс зээлийн хүү 1.7% өссөн үзүүлэлт юм. За байгууллагуудад олгосон зээлийн үзүүлэлт жингэсэн дундаж хүү 16.7% тэнцэж байна. За хүүг одоо нийт хадгаламж болон зээлийн үлдэгдлээр танилцуулахад за иргэдээс татсан хадгаламжийн жингэсэн дундаж хүү 11.6% бол хувийн байгууллагуудынх 11.2% байна. За иргэд олгосон нийт зээлийн үлдэгдлийн жингэсэн дундаж хүү 17.9% тэнцэж бол байгууллагуудынх 15.8% тэнцүү үзүүлэлттэй байна. За энэ хавхын та гадаад секторийн статистик буюу одоо төлбөрийн тэнцлийн 2019 оны 6 дугаар сарын үрдсэн үзтгэлийг товч танилцуулъя. За төлбөрийн тэнцэл 2019 оны 6 дугаар сарын байдлаар 456 сая ам.долларын ашигтай гарсан байгаа. За төлбөрийн тэнцэл ашигтай гарахад гол нь нөлөөсөн зүйл нь нэгдүгээрт урсгал дансны алдагдал өмнөх оны мөн үеийн харьцуулахад 136 сая ам.долллараар сайжирсан байгаа. Буурсан гэсүг алдагдал буурсан гэсүг. За алдагдал буурхад гол нөлөөсөн зүйл нь манай улсын экспорт эхний 6 сарын байдлаар 10% өссөн нь одоо гол нөлөөсөн байгаа. За төлбөрийн тэнцэл ашигтай гарахад нөлөөсөн дараагийн өчн зүйлс нь санхүүгийн дансны алдагдал 419 сая ам.долларын ашигтай буюу одоо өнгөрсөн жилийн мөн үеийн харьцуулахад тэнцэл нь 750 орчим сая ам.долллараар одоо сайжирсан үзүүлэлттэй байгаа. За үүнд гол нөлөөсөн зүйл нь багцын хөрөнгө оруулалт буюу одоо манай улсын аж ахуйн нэгжийн гаргасан бонд их үсрэлтэй гол холбоотой байгаа. За 6 дугаар сарын байдлаар төлбөрийн тэнцэл ийхүү 456 сая ам.долларын ашигтай гарснаар гадаад валютын улсын нөөц 4 тэрбум ам.доллар төрсэн байгаа. За баярлалаа. За баярлалаа. За одоо асуулт хариулт хэсгэр рүү оръё. Та бүхэн байгууллага нэрээ хэлээд асуултаа асуурай. Асуултыг нэг мөр аваад тэгээд дараа нь хариуллаа. Эсвэл үүс сэтгүүлч уян гоо. Өөрийн хөрөнгөө нэмэгдүүлсэн арилжааны банкыг Монгол банкнаас зарлах боломжтой юу? Одоо хүртэл яагаад зарлахгүй байгаа юм бэ? Эрдэлт дээр мэдүүлж өгөхгүй юу? Хоёр дахь асуулт нь гэх юм бол нэг арилжааны банк дампуурах тухай асуулт олон нийтэд сүлж яригдаад эхэлчлээ. Энд дээр Монгол банк мэдээлэлтэй байгаа юу? Капитал банкд байгаа нийгмийн даатгалын хөрөнгийг одоогор яг яах төлөвтэй байгаа юм бэ? Бас нэг асуулт нь болохоор мөнгө угаах терроризмтэй тэмцээх чиглэлээр Монгол улс итгэхгүй ажиллаж байгаа гэдэг асуулаар олон улс саарал жагсаалтанд орох асуултыг яриад хэлсэндээ хэрвээ саарал жагсаалтанд орох юм бол энэ өөрөө ямар эрсдэлтэй юм бэ гэдэг асуулт дээр. Сүүлийн асуулт нь болохоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор Монгол банкны хараат бус бие даасан байдлаа холбоотой асуулт дээр. Өдрөө чинь батгс бай. Энэ мөнгө угаахтай тэнцэх гэсэн юм гадны байгууллагаас маш их гараад ирсэн гэдэг. Энэ дотоод мөнгө угаасан гэсэн гэвэл цагдаа хуулийн байгууллагаас өвч юм ерөөс байхгүй. Энэ тэгэд яг ямар юм дээр ингээд гадныхан манахны шахтгий гэдгийг мэдэх хэрэгтэй бай. А сая тэр цэд дээр би буруу ойлгоч уу? Өөдөө урахаа бодлосрууд хөдөр барьж хангих зээлтэй байна уу? Зээлийн үлдэгдэлтэй байна уу? Энэ хоёр ч миний бодлоор одоо хамгийн их ашигтай ажиж байгаа салбарчтай. Өдөр хоёр цөөн гайгүй бол. Бодлосрууд бас нэг үе бол нэг чөдөд төс энэ ямар ч тэй гэдэг юм бол. Өнөөдөр сонирм байна. Ипотекийн зээлийн хувьд тодорхой яг өмнөх сарынхаас 0.4 арилжсан юм бол Чандагаас суй санхүүгийн шинжээж хүлцэлж авах гэж хаанаас аль улсаас хэдэн хүн хэдийн хэр хугацаанд хэдэн төгрөгөөр хүлцэлж авахар төлөвлөж байгаа юм бол үндэсний төлөөс
Фатмын төчин зөвлөмжтэй болох илүү тодорхой мэдээлэл өгөөч. 17 онд 40 зөвлөмжөөс 20 зөвлөмж нь Монгол улс шаардлага хангах вэ гэдэг асуудал ярьж исэн. Одоо бол 10 гаруй зөвлөмжөд нь эрэг одоо хариулт авах боломж бүрдсэн гэдэг хариултыг бол ФАТ-аас өгсөн гэсэн. Энэ яг ямар одоо нөлөө бий болсон юм бол тэр 20 дотор нь юу юу голч нь нөлөөлж байгаа юм бол энэ талаар бас тодорхой мэдээлэл өгөөч бачлуун дараас. За болцсон үлээ. За хариулъя. За сайн байна. Өөр өөрөнг босгосон банкуудын нэрсгээд асууж байна. Монгол банкны мэдээлэлээр бол бид хүм бол мэдээлэл гаргасан байгаа. Үүн дээр бол аль аль банкуд өөр өөрөнг босгосон тэдгээр банкуудыг өөр өөрөнг босгосон их үсрэн гарал үүслэх шалгаж байгаа талаар бол мэдээлэл бол хийсэн байгаа. За тэрэн дээр бол банкуудын бол нэрсүүд бол байгаа. Одоо банк Тампурн гэсэн одоо цуурхал бол гадуур их явж байна. Одоо одоогийн байдлаар бол яг Тампурц банк бол байхгүй. Монгол банк бол хууль гэхдээ дагуу гэсэн үүргийнхэн дагуу банкуд төр бол тавих хяналттай бол тавьд бол ажилтч бол байгаа. За саарч хасалтын талаар бол бичлэгийн дараа бол нэлээд дэлгэрэнгүй бол мэдээлэл өгсөн. Энэ яг өөр өөр нэмэгдүүлнэ гэдэг бол нэг төрлийн ашиг хэвэл өөр өөр нэмэгдэн шүү дээ. Энэ бол зүгээр нэгтлэн бат бүртгэлийн хувьд бол энэ Монгол банкнаас өгсөн шаардлагын дагуу өөр өөр нэмэгдүүлэх даалгавар авсан банк гэж ярих юм бол 7 банк байгаа. Түүний энэ банкуудын нэрсийг бол Монгол банк мэдээлэлээр бол бүгдийг нь бол гаргаад бол олон нийтэд бол тавьсан байна. Тэгээ капитал банк дээр нийгмийн даатгалын нэхэмжлэл бол байгаа. Монгол банкнаас томилогдсон банкны эрх хүлээ авахч бол тухайн банкны үлдэгдэл актив өрөнгийг борлуулж зарж борлуулж олсон орлогоос нийгмийн даатгалын мөнгөийг бол барагдуулах бол үүрэгтэй. Энэ талаар бол ажиллаа хийж бол ажиллаж байгаа. Нийгмийн даатгалын газар болон бусад нэхэмжлэгч байгууллагын нэхэмжлэгийг хүлээж авсан байгаа. Хүлээж аваад дарааллыг тогтоогоод тэгээд авлага багдуулах ажиллагаа бол хийж эхлүүлээд байгаа. Өнцөл нэрднэ гэж хурл дараа нь харилц. Тийм бочлон цэгэрлэ дараа. Эхний асуудал нь Монгол улс одоо саарч хасалтанд орсон тохиолдолд ямар эсвэл нүүрлэх вэ гэдэг сая асуусан тийм ээ. За ерөнхийдөө бол аливаа улс саарч хасалтанд орсон тохиолдолд тэргүүн манай харилцагч улсууд одоо энэ санхүүгийн системийн үйл ажиллагаанд одоо тавих хяналтаа өндөрсгөн. Энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо гадаадаас орж ирж байгаа, Монгол руу орж ирж байгаа эсвэл Монголоос гарч явж байгаа тухайн гүйлгүүнүүд дээр тавих одоо нэмэлт мэдээлэл шаардах хяналт нь өндөрснө гэсэн үг. Одоо зарим хэвлэл мэдээллийн суугаар яваад байгаа шиг тийм зурагтаар бас ярьдаг тийм хүмүүс гомдлоо шүү дээ. Одоо мөнгө шилжүүлэхээр баахан хэрэгтэй хэрэггүй юм нэхээд байх юм байна. Инээ тэрэгэд яг энэ асуудал илүү чанга явна. А яагад вэ гэхээр одоо саарч хасалтанд аливаа улс орж яана гэдэг нь тухайн улс дотоод мөнгө угаах гэмт хэрэгтэй одоо тэнцэхгүй байна гэсэн ийм дохио өгч байгаа тийм мэдээж бусад орнууд одоо өөрийнхөө эдийн засгийг ялангуяа санхүүгийн салбарыг бохир мөнгнөөс хамгаална да. Яг учраас одоо тухайн саарч хасалтанд орсон улсуудаас ирж байгаа тийшээ явж байгаа энэ мөнгө орсголтын дээр тавих хяналт нь бол өндөрсөн. Мэдээж гадаадаас орж ирж байгаа гадаад руу явж байгаа энэ мөнгө орсгол дээр бид нар асуудал үүсгэхэр одоо нэг дотоодын гадны хөрөнгө оруулалтын асуудал гарч ирнэ тийм ээ.
гадны байгууллагууд одоо Монголтой үйл ажиллагаа явуулдаг гэдэг мэдээлэл нь гарсан тохиолдолд тухайн байгууллага яагаад Монголтой энэ үйл ажиллагаа явуулаад байгаа юм бэ гэсэн ийм асуудал гарч ирнэ. Энэ талаас өөрөлд ерөнхийдөө бол шууд нийт эдийн засагт бол нэлээд том цохилт бол Монгол улс саарал жагсаалтанд орсон түүхтэй 2013 онд ороод 2014 онд гарсан. Тухайн үед бидний эдийн засаг, Монголын эдийн засаг жижиг байсан тул да. Нэгт. Хоёрт тухайн үед манай эдийн засаг нэлээд өсөлттэй байсан, тийм. Та нар эдийн засгийн дээр макро үзүүлэлтүүдийг хараарай. Тийм учраас энэ яг компаниудын үйл ажиллагаанд хувь хүний карманд их мэддэггүй тэгэл өнгөрцөн. Одоо бол нөхцөл байдал шал өөр. Монгол улс интеграцийн хувьд бол дэлхийн санхүүгийн зах зээл бол нэлээд орцсон байна. За, Монгол банкны зүгээс яаж юм би мэдэхгүй. Би бол санхүүгийн мэдээлэл бол манайх дэрэгдэн үйл ажиллагаа явуулдаг. За, бидний санхүүгийн мэдээлэл албаны хувьд үзэж байгаагийн хувьд болохоор ерөнхийдөө бол байдал одоо яг энэ чигээрээ явах юм бол жоохон таархан байна. Тэ бид нар бол юм хийсэн байгаа. А түрүү энэ ч нэг асуултанд байсан одоо 40 зөвлөмжтэйгээ дөрөвдүгээр асуулт нь тэ манайх толботгоо. Шууд яриад явчихгүй. За 1 сарын 31-нд бид нар дагалтдах тайлангаа явуулахад 2017 оны харилцан үнэлгээний тайланд муу үнэлгээ авсан, таруу үнэлгээ авсан бүх зөвлөмжүүдийнхээ үнэлгээг дээшлүүлэх хүсэлтийг явуулсан байгаа юм. Тухайн 20 зөвлөмжөөс одоогийн байдлаар нэг 13, 14-ийг бид нар ахиулах боломжтой байгаа. Энэ бол эцйн дүн биш, тийм. Би дөрөнгө хэлсэн. Манайх яг энэ тайлангаа 8 сард очиж хамгаалсны дараа л яг эцсийн дүн гарна. А тэгээ бид нэр одоо энэ 14 ахиулах боломжоо яг найдвартай хадгалалтаа болгох хэрэгтэй. А тэгээд энэ 14-ыга цааш нь бас өргөжлүүлээд одоо өмнө нь авсан сайн үнэлгээтэйгээ байгаа зөвлөмжүүдээ хитэр чигээр нав үлдэхийн тулд бид нэг одоо хийж байгаа энэ ажлаа бол өргөжлүүлэл хийгээл явах ёстой. Энэхийг бол ийм байгаа. Яг тиймэрхүү юмнууд байгаа тий. Би түрүү хэлсэн. Энэ бол тогтолцооны асуудал байхгүй. Нэг байгуулгын асуудал биш тий. Өөрөлдөл одоо та нар түрүү энэ асуултанд дотор бас байсан одоо гадны орнуудад яг мөнгө угаах зүйлчлэр миний ойлгосноор энэ асуултыг ойлгосноор бол одоо нилийн хэрэг олон хэрэг ингээл шийдэгдээд яваад байдаг тий. А манад ерөөсөө тийм сонсогдохгүй юм байна гэдэг. Яг сүүлийн үе хүртэл яг тийм байсан. Тэ. Одоо гадаад жишээ нь мөнгө угаах чиглэлээр банкныхаа энэ шалгалтыг сул хийсэн арилжааны банкуудыг бол саяар зогсохгүй тэрбум доллараар торгож штт. Тэ. Тэгэд явж байгаа. Хувийн байгууллагын ажилхан тэгээд торгуулаад явж байгаа, зарим нь бүр хаалгаа барьж байгаа. А бидний хувьд бол яг тайлан манай харилцан үнэлгээний тайлан хилцэж явах үед одоо бүх мэдээлэл бол 2016 оны 10 сарын сүүлээр бол яг таслаад тэгээд яг тэрний өмнөх үйл ажиллагааг Монгол Улсын үйл ажиллагааг бол үнэлсэн байгаа. Та нар мэдж байгаа. Тэгээд яг 16 он хүртэл бол яг мөнгө угаах зүйлчлэр бол Монгол Улсад нэг ч хэрэг шүүхэр бол яваг. Хамсалтай. Энэ юг одоо үнлээчтэд юг харуулсан бэ гэхээр одоо Монгол улс тогтолцоогоор яг энэ мөнгө угаах гэдэг тэрэг ямар хор нөлөөтэй гэдгийг ойлгохгүй байна гэсэн тийм одоо мэдрэмж хүчиж байгаа байхгүй юу. За өнгөрсөн он бид нар 2018 онд болсон Ази Номхон далайн
бүсийн бүлэгт одоо танилцуулга хийж байхдаа тэр үеийн байдлаар Монгол улсад 14 хэрэг шүүхийн амхан шатыг давцсан байсан. Тэгэж сүүр хэрэг нь бол төрөл бүрийн өөр хэрэгүүд байсан. Үүнийгээ дагаад яг мөнгө угаах хэрэг. Мөнгө угаах гэмт хэргийн зөвчлөл бол яг дагаад явж байсан. Яг дэлгэрэнгүй мэдээлэл та нар мань шүүх прокурорын байгууллагаас авал арай найдвартай байх тийм. За ийм бага. За яг ямар чиглэлийн гэдэг нь яг энэ дээр бид нар чинь одоо тайлан тий бид түрүү хэлсэн шүү дээ энэ нэг байгуулгын асуудал биш нэг тогтолцооны асуудал байхгүй. Тэгэхээр яг нэг байгуулгыг цохон хэлнэ гэдэг чинь айгүй тийм өрөөсгөл болж байгаа. Бидэж одоо түрүү хэлсэн шүү дээ танах яг мөнгө уах та тэмцэх терроризм санхүүжлэгтэй тэмцэх, үе болон хөнөөх зэвсгийг дэлрүүлэхтэй тэмцэх тийм яг энэ зөвчлөлөөр танаа шүү хэдэн хэрэг яг таслаад явуулсан юм. Хэр хэмжээний хөрөнгө хураасан юм тийм. Одоо гадаадын улсуудтай одоо хэдийн хэмжээний хөрөнгө өгж авалтсан юм яг энэ чиглэлээр. Яг энэ бүхнийг гээд үзэж байгаа шүү дээ. А тэгээд зөвхөн ганц гэмт хэрэг гэдэг чинь одоо өвөнд хувь сахиулах хууль сахиулгын байгууллагууд оролцож байгаа тийм ээ. Прокурорын байгууллага оролцож байгаа. Шүүхийн байгууллага оролцож байгаа. Өөрөөр хэлбэл ингэж эн чинь ингээд тогтолцоог үнэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг ингээд нэг байгуулга руу одоо тэднийх энэ дээр ихэд бас жоохон тийм байна. 20-аас 14-аар авад өчлөсөн юм яаж шиг. Тэгэхээр нөгөө хэсэг нь хамраас хурдан хэрэг үүсгэж байгаа юм шиг байна. А санхүүгийн талаас яг гараад явсан юм байна. Саяны нөгөө дүрдгцэн тийм. Өөрл хэргийн шийдвэл. За энэ нэмэлт асуултуудаа хэдүүлээ байли. Одоо тэндээс асуусан нэг юу байсан шүү дээ. Нөгөө энэ дээр хариулт дараагийн асуулт руу. Энэ дээр зөвхөн буруу ойлгосон юм шиг байна. Энэ гадны хүмүүсийн тухай яриагүй. Манай хувь сахиулах байгууллагууд дотроо тийм. Одоо дотоодынхаа бүтцийг өөрчлөлтөд яг энэ санхүүгийн гэмт хэрэгтэй тэмцэх тусгай нэгжүүдийг тусна гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр чинь тэнцээ чинь одоогийн байдлаар одоо та нар мэдж байгаа хувь сахиулах байгууллагууд хуулийн мэрэгчлээ хүмүүст ажилладаг шүү дээ. А санхүүгийн шинжиж гэдэг чинь арай өөр тийм ээ. Тэгэхээр чинь тэд талынхаа хүмүүсүүдийг бас татан оролцуулах яг энэ ажиллагаа нь явагдаж байгаа байхгүй. За эрдэнэ зөвлөл өнцөлийн өөрчлөлт албатай. За та бүхэнд өдөр мэнд хүргэе. Төрөний үндсүүлэлт төв банкны бидээс хараа тус байдлын талаар ямар байдлаар тусгаж байгаа талаар энэ талаар асуулт асуусан маа. За Монгол улсын ерөнхийлөгч Халмаагийн Баттулгаас улсын хурлд өргөн мэдүүлсэн үндсүүлэлт нэмэлт өөрчлөлт хурлын хуулийн төсөлд төв банк Монгол улс бол бие даасан хараа тусаар ажиллах төв банктай байна. За Монгол банк гэж нэрлэнэ. За дээрээс нь нэмээд энэ төв банкны үндсүүлэлт ажиллагаа үнийн доктортой байдлыг хангах, банк санхүүгийн доктортой байдлыг хангах, за төрийн эдийн засгийн санг эрхлэн удирдах чиглэлээр үйл ажиллагаа явуулна. За эрх зүйн үнцгийг нь хуулиар тогтооно гэсэн ийм агуулгатай цаалт төсөлтөнд тусгацсан байгаа. За энийг бол Монгол банкны зүгээс энэ төв банкны бидээс хараа тус байдлыг байдлаар дамжуулаад цаашаа Монгол улсын эдийн засгийн доктортой өслийг хангах ийм чухал суурь хэмжээг тогтоох, үндсэн зарчмыг тогтоох алхам болж байна гэж харж байгаа. За яагаад гэхгүй ихэр төв банкны бидээс хараа тус байдал нь бол тухайн улсын эдийн засгийн доктортой байдлыг инфляцийн нам дор доктортой байдлыг үнийн доктортой байдлыг хангах цомоор бүрдүүлэх юм чухал хүчин зүйл болдог. За ийм учраас энэ алхмыг хийснээр цаашаа төв банкны хуулиудад удирдлагыг нь яаж томилох, үйл ажиллагааны яаж явах, засгийн газарс ямар харилцаатай байх гэсэн үндсэн суурь зарчмын буюу төв банкны бидээс хараа тус байдлыг хангах нэрхцүүн үндсэн гол суурь зарчмыг бий болгох, цаашаа хуулиар баталгаажуулах, за зөрчсөн тохиолдолд нэг үндсэн хуулийн төсөлтөөр авчиж хамгаалах ийм том алхам гэж харж байгаа. За ийм учраас Монгол банкны зүгээс энэ
зүйлийг анхаарал тавьж байна. За тэр мөн үн дээр нэмээд хэлэхэд олон нийтийн зүгээс буюу нийгмийн зөвшөлтөд төрх төв банк бид бас хараат ус байдлаар ажиллах шаардлага байгаа мэн энийг үнцүүлээр хамгаалах нь зүйтэй мэн гэсэн энэ онлайн болон практик шаардлагыг харалт зүйлсэд дэмжих ухаа гэдэг нь яаж байгаа та бүхний бас олон нийтийн зүгээс энэ мэдээлэл хүрэх оролцсон чухал байна гэж үзэж байгаа. За эхэл. За ипотекийн зээлд бол бид мөнх зүйл болж байгаа. Тэр сайн байна уу? Та бүхэн өнөөдөр мэдэрэг. За ипотекийн зээл бол ийм хоёр ялгаатай ойлголт байгаа. Нэг нь болохоор тогтмол хүүтэй буюу 8% хүүтэй олгогддог. Ийм хөнгөлтэй их үсрээс зээл олгогддог ийм зүйл байгаа. Ипотекийн зээл гэдэг нь маань өөрөө орон сууцны зээл шүү дээ, тэ. Тэгэхээр засгийн газар, Монгол банк, банкуудын өөрийн их үсрээс нийтдээ оны эхний хагасчлалын байдлаар бол 210 тэрбум төгрөгийн ипотекийн зээл олгогдсон байгаа. Нийт 2937 тэрбумд олгогдсон ийм зээл байгаа. За тэгэхээр энэ зээл маань өөрөө тогтмол хүүтэй ингэж олгогч. За энээс гадна яг тогтмол хүүтэй биш банкуудын яг хөтөлбөрт хамаарахгүйгээр ингэж олгогдож байгаа их үсрүүд бол байгаа. Тэгэхээр энэ их үсрээс шалтгаалаад жигсэн дундч хүмүүс маань бол өөрчлөгдөх боломжтой юм аа. За тэр нөгөө батоо зөвхөн тарилга уулуурхаа албарлах салбарын зээл үйлдэгдлэгэд өдрөөс өнөссөн. За тэр асуулт ингэж ойлгосон. Уулуурхаа албарлах салбар уулуурхаа болон босруулах салбарын зээл үйлдэгдэл ягаад ингэ өндөр байгаа юм бэ гэд. За энэ нь манай нөгөө эдийн засгийн онцлогоос шалтгаалж байгаа. Манай эдийн засаг нь өөрөөс эзлэх уулуурхаа босруулах салбарын одоо жин бол өндөр байгаа. За дээрэс нь бас одоо уулуурхаан одоо идэвхжилттэй холбоотойгоор одоо уулуурхаа босруулах салбарын одоо одоо төслүүд одоо илүү идэвхжилттэй ашигтай байгаа учраас одоо энэ төрлийн энэ салбарууд манад бас зээл авах боломж нь өндөр болохоор илүү бас зээлжд болгоцсон баг магадлалтай. За баярлалаа. За өөр асуулт байна уу? За үгээр хэвлэл урлаг өндөрлөе. Хүрлж ирсэн тав хүн баярлаа. Өдөр ажиллаж амжилт хүсье.